хүмүүстэй ам нээвэл зочны ярилцлага хийж байна. Энэ удаад бид Монгол улсын шадар сайд Содбаатартай уулзч ярилцж байна. Тэгэхээр өнөөдөр 9-р сарын 1-н тэгэхээр улсын онцгой комиссийн зүгээс бол сургууль цэцэрлэгийн үйл ажиллагааг бас нэг тодорхой хязгаарлалтаа нөхцөлд явуулах юм зохицуултыг хийгээд байгаа юм байна. Тэгэхээр энэ дээр бол бас одоо 2 өдөр нь тусахгүй байх юм уу, 3 өдөр хичээлэхэр тусах юм уу гэдэг нэг иймэрхүү шүмжлүүд гараад байна. Энэ дээр та ямар тайлбар хэлэх вэ? Дэлхийд өнөөдөр ерөнхийдөө нэг 150-д орон бол онц байдал зарласан, эсвэл хөлийг хэсэгчилсэн, хорсон. За мөн одоо тухайн орон нутгад хөл хорой тогтоосон орнууд гэх юм бол 140 гаруй орон байна. Одоогор нэг 26 улс л одоо сургууль цэцэрлэг хичээл эхэлсэн явж байгаа. 26 улс. За манай улс ч гэсэн дотооддоо өнөөдрийг хүртэл бид нар энэ 8 9 сар бол одоо дотооддоо алдахгүй барьж идэлээ. Энэ ийм байгаа учраас ер нь бол хүүхдүүдийнхээ ойднуудынхаа сургууль хичээлийг эхлүүлээ гэдэг ийм шийдвэрт хүрсэн. Эхлүүлэхдээ танхим болон танхим бус хэлбэрээр эхлүүлэх нь зүйтэй юм аа. Эртний сургуулиуд дээр бол одоо иргэд нэг шүмжилтэй юм айгүй нь 10 сарын 1-ээс ерөнхийд эхлэх юм чинь. Эртний сургуулиудын хичээл. За мэрэгжил сургуульд үйлдвэрлэлийн төв гэдэг одоо тийм мэрэгжил сургуульд үйлдвэрлэлийн төв хүүхдүүд бол 9 сарын 14-нөөс нэгдүгээр байгаа. Хичээл сургууль эхлэх юм чинь. За ерөнхий боловсруулын сургуулийн хувьд бол сум тосгоны хүүхдүүд бол яг хэвийн гормороо яг л одоо корона ковид-19 байхгүй цар тахалгүй үеийн шиг энгийн хуучинд хичээлдэг үгээрэл өглөө хичээлдэ яваал яг 5 өдрийнхөө хичээлээр явна. Энд ямар нэг өөрчлөлт байхгүй. Зарим нэг хичээлүүдийн тоо араа хайцгаа цөөрж байгаа тэд нарыг нь онлайн хэлбэрээр орох ийм зүйл хана. За Улаанбаатар хот аймгийн төвийн ачаалл ихтэй сургуулиудын асуудал байгаа юм. Ямар нэгэн байдлаар аюул эрсдлээ тооцож үзээд нэг ангид 25-аар л хүүхд оруулъя. Ангийн хоорондын одоо партны хоорондын зай бас тодорхой 1 метрээр барья. Тэгээд хүүхдүүдийн гичээлийн тоог одоо зарим нь онлайн хэлбэр шилжүүлээд ачааллын араа багасгах гэдэг ийм л зүйл гарсан. За энэ хүрээнд хамрагдаж байгаа бол нийтдээ нэг 400 гаруй 400 ирээд мянган хүүхд буюу Улаанбаатар хот аймгийн төвийн хүүхдүүд хамрагдаж байгаа. Гэхдээ бид нар үн шаттайгаар танхимын хичээл рүү шилжүүлье гэдэг ийм шийдвэртэй явж байгаа. 9 сарын 14-нөөс аймгийнхаа хүүхдүүдийг энгийн горимд шилжүүлье. Дахиад нэг 7 хоног явуулаад одоо нийслэл Улаанбаатарын хүүхдүүд энгийн горимд шилжүүлье гэсэн. Нэгэснээ 7 хоногийн зайтайгаар ингэж энгийн горимд шилжүүлэх дэглэм рүү гайжим шилжүүлэх гэж байгаа нэгдүгээр. Тэгэхээр 9-р сарын 21-ээс хойш бол одоо нийслэл хотын хэмжээнд тэгэхэд ямар ч ихсэн хэвэн горимдо энэ сургууль шилжүүлэх төлөвлөж байна. Одоо боломжтой болно гэж байгаа. Энэ хооронд ихтэй хэрвээ дотооддоо коронавирус алдчихгүй бол гэсэн бас нэг юм болж байгаа юм тийм үү? Дээрээс нь энэ удирлын том үйлж байгаа. Энэ нэг хичээл сургуулга эхлэхээр чинь энэ гадуур чинь маш их одоо ийж авууд нь бэлтгэл болгоод энэ үйлчлэгээний байгууллагууд дээр бөгнөрөл зах дээрх бөгнөрөл энэ замын хөдөлгөөн гэдээ маш олон зүйлийг л одоо мэрэгжлийн байгууллагын сонсож ер нь бол улсын онцгой комиссийн гаргаж байгаа шийдвэр бол мэрэгжлийн хүмүүсийнхаа үгэн дээр тушгилжил гаргахыг бид хэлсэж байна. Тэгэхээр бас нэг олон нийтийн зүгээс шүмжиж байгаа нэг асуудал бол тэр 2 настай хүүхдүүдийг яагаад цэцэрлэгт хамруулах асуудлыг ингээд хойш нь тавиад байгаа юм бэ? Энэс чинь болоод олон эцэг эхчүүд ажиллаа хийж чадахгүй юм байл хүрээд байна. Тэгэхээр одоо бас коронавирус ч бас нас харгалзаж одоо тусдаг болж таарч байгаа гэж шүмжлэж байна. Говьж л хэлээд байгаа юм л да. Яг бодит байдал бол бид нар дэлхийд бол байлаа шүү дээ 20 гаруй орн одоо юм боловсруулах сургууль зэрэг сургуулаа хийж байна гэж. За эхлээд одоо зарим орн бол хаацсан орнууд зөндөө олон байна. Жишээ нь бүгд нь солонгос улс гэхэд бол 3 удаа нэгж 3 удаа хаалаа тий хавраас хойш. Израиль улс байна. Маш олон улсуудыг нэрлүүлэн гэж. Бид нар бол энэ дэлхийн 20-д орнд одоо кичээ сургуулга эхэлсэн энэ зүйлүүд бүгдийг содлж үүссэн. Сингапур, Дианис, Франц, Дианис. Босод орнд Орсын албан улсад одоо 9 сарын 1-ээс яаж нэг гэж байгаа юм. Бүх орнуудын өнөөдрийн туршлагын ямар манад алий нь авч болох юм. Халдвар хамгааллынхаа талаас аль нь одоо эрсдэл баг тусах юм. Гол нь хүүхдүүдэд өвчин тусахчгүй энэ халдвар хамгааллынхаа хэлмэл байх хэрэгтэй. За цэцэрлэгийн тухайд бол 2 настай хүүхдүүдэд дээр судалгаа аваад үзсэн. Өмнөх одоо энэ коронавирусгүй жир үед ч гэсэн 2 настай хүүхдүүд 9 сарын 1-нд одоо цэцэрлэгт очоод 9 сарын 20-д ихэд ихний сарын дараа авсан судалгаагаар бол 75% нь буцаад ирлээ гэж хэлж байгаа. Нөгөө дасан цогцох зүйл байна. Хоёрдугаар томоогийн өдрлүүд эхэлдэг, өвчлөлдөг.
За ийм юм хүндрэл байгаа учраас хамгийн эрсдэлтэй бүлэг учраас бид нар аль алинд тооцч үзээд за энэ хүүхдүүдийг бол энэ удаа үндэслэлэгт хамруулахгүй яа улсын цэцлэгт. А дээрэс нь хүүхд тарах үйлчлэгийг бол энэ рүү очигдуулъя. Тийм учраас сая улсын төсвийн тодтоглоор бас хүүхд тарах үйлчлэгний санхүү мөнгийг нэмсэн. Эцэг эхчүүд хоёр настай хүүхдээ энэ хүүхд тарах үйлчлэгийг хамруулахад бас тодорхой хэмжээгээр нэмэлт төлбөр төлөх юм уу яах гэдэг бас юм эргэлзээ байна л да. Яг хөө тэр бол нөгөө хүүхд тарах үйлчлэгийн яг хүүхд тарах үйлчлэгийн үүднүүдэд бол өмнө нь явжсэн жишгээрэл явж байгаа хгүй. Өмнө нь хүүхд тарах үйлчлэг бол тодорхой нас цаахгүй байсан шүү дээ. А яг энэтэй адилхан зохицоод тэр дээрэс нь бол энэ өдрөмжлөхтэй холбоотой шүүмжлээс нэлээ гарсан юм. Бүх одоо ялангуяа төвийн одоо сургуулиуд бол дэрэгдэн өдрөмжлөх байгууллагууд ажилладаг. За энэ бол өнөөдөр хуулиар зохицуулагдсан зүйл байхгүй. А хүүхд тарах үйлчлэгч бол хуультай. А өдрөмжлөх бүлэг бол хуулиар зохицуулагдсан юм байхгүй. Сүүлийн одоо 20 дэн жил өөр өөрө одоо зах зээлийн хажирчмаар л яваад ирсэн шүү дээ. Тэгэхээр хэрцмаа төвийн одоо сургуулиуд дээр бол энэ их өндөр хөгжсөн. Тийм учраас энэ жил бол ямар нэгэн байдлаар өдрөмжлөх бүлгүүдийг бол бид нар хязгаарлсан зүйл байхгүй. Дотооддоо вирус алдааг үүсгэж яагаад гаднаас иргэдээ авах хастагтан авах асуудал дээр бас ингээд хойр хандаад байгаа юм бэ гэдээ бас гадаад тоогоо монголчууд нь нэлээд шүүмжтэй хандж байгаа л та. Тэгээ бас гаднаас ирж байгаа иргэдээсээ давхар маш их өндөр төлбөр авч одоо ингээд их орондоо авчирч байна гэдэг ийм шүүмжлэл байна л та. Тэгэхээр тийм өндөр төлбөр ингээд одоо тогтоогоод байгаа нь ямар очилт юм бэ? Жирийн тарифаас хоёр дахь өндөр байна гэж шүүмжлэлт байна. Хэрвээ энэ халдвар цар дахал дотроо алдах юм бол бид нар төсөөлшгүй гамшиг осол болж байгаа юм шиг болно гэсэн үг. Энийг яг одоо өнөөдөр бид нэр өөрсдийнхөө арьс махан дээр мэдрэхгүй байгаа учраас хайрцангуй тайван байна гэж би харж байгаа. Халдвар хамгааллын дэглэм мэрэгжлийн хүмүүсийн үгийг маш сайн авч ажиллах ёстой гэж үзэж байгаа. За тийм тэр утгаараа бол бид нар гадаадад байгаа иргэдэд татан авах ажлыг хэрчмжүүлж байна. Тасралтгүй татаа өгнө. Тасралтгүй татаа авч байна. Өнөөдөр Монгол улсаас гадаадад нэг 180 гаруй мянган монголчууд байна. 180 гаруй монголчууд. Энэ монголчуудыг бид нар одоо ирнэ гэсэн өнөөдрийн байдлаар бол намайг 7 сард ажил авч явахд бол 10 мянган хүн ирэх гэсэн үргэлж ирсэн байсан. Өнөөдөр бол 12 мянган хүн үргэлж ирсэн. Тэгвэл сүүлийн саруудад бол гаднаас татан авалт ирс ирчмжүүлж байгаа. Жишээ нь 5 сард бол Монгол улс бол гаднаас татан авах чиглэлээр 6 онгоц нисгэсэн. Тусгай онгоц. 8 сард бол нийтдээ 17 онгоц нисгэж байгаа. Нэгснээ бид нар и дөнгөж 2 сарын 1 сарын 28-нд өндөржүүлсэн бэлэн байдлын зэрэг шилжээд хилээ хаах үед бол аасна хойшул өнөөдөр 80 мянган монголчуудыг татаа аваад 80 мянган монголчууд. За энэ дотроо тусгай үүргийн онгоцоор татаа авсан нь 21200 гаруй хүнийг татаа аваад байна. Тэгээд бид нар нэг сардаа 900 хүн хүлээж авч эхэлж ирсэн. Тэр үед сардаа нэг 3-4 нислэг тусгай үүргийн нислэг нисгэж ирсэн. За өнөөдрийн байдлаар бол сард бид нар 17 нислэг нисгэж 4500 хүнийг татаа аваад байгаа. Бүх дэлхийд дээр хэл байл ингээд одоо хаалттай ба шүү дээ. Улсын хэлүүд чинь өнөөдрийн байдлаар 86 бол хэлээ хэсэгчлэн болон хаацсан баг. Тэгэхдээ энэ орнууд чинь бид нар Америк нэгдсэн улс руу, жишээ нь Австрали улс руу, Монгол улс нислэг үйлдэх гэрээ байхгүй. За. Тийм учраас бид нар тухайн сард нь нислэг үйлдэх эрхийг олж авч байгаа. За, манайх тусгай үргийн нислэг нисэх яг. Шууд нислэг манайх байхгүй. А тийм учраас аль болох бид нар эрсдэл багтаа цэг дээрээс Франкфуртаас ч юм уу Сэвэл одоо Сэвэлд үйлчлэл эхлээд ихсээд байгаа учраас энэ сар 9 сараас эхлүүлээд бид нар Гонконг дээр транзит татаж авч байгаа. Өнөөдөр 55 орноос монголчууд эх орондоо ирэх хүсэлтэй байна. Өнөөдөр Улаанбаатар хотын хэмжээнд хотын 100 км-ийн радиус дотор 266 буудал амралтын газар байна. Энэ амралтын газруудыг бид олон сард нэг үрчлээ явуулж үнэлгээ өгсөн. Энэ бодлуудаас өнөөдөр бид нар 59-ыг нь ашиглаж байна. Тусгаралтын зорилт ашиглаж байгаа. Яг иргэдээс гарч байгаа хөрөнгө мөнгөтэй холбоотой асуудал дээр бол өнөөдөр 9-д 21 оноход бол нэг сая 50,000 төгрөг буудлын өсөгч толж байгаа. Өдрийн 50,000-аар болчих. Тэр онгоцны тийсэнд яагаад гэвэл онгоцны төлөв бол өнөөдөр Сэвэлээс нэг удаа ирэхэд сая 100,000 төгрөгөөр Сэвэлээс ирж байгаа. Сая 100,000 сай үн нэлээ буурсан шүү дээ. Сая 5-600 байж байгааг боолгож байгаа. Дахиад би шударга өрсөлдөөнийг хэн зохицуулах газарт үүрэг өгөөд Мяд компани дээр энэ одоо дата авч байгаа юуний нислэгийн одоо үн ханшийг дахиж үзье. Үнэхээр ашиг орлого олох зорилгоор ажиллаад байна уу гэж дахиж үзье гэж шалгалт орсон байна.
Тэгэхээр бол энэ үн ханшин дээр бол иргэдийн тавиад байгаа хамлтай холбоотойгоор. За мэдээж одоо өөрийнхөө тал эндээс явахдаа талаа бичүүлээд явсан тэрийг ашиглаж чадахгүй юм гэдэг нь олон ийм гомдлууд байгаа. Иргэдийн гарч байгаа энэ гомдлууд аль болох одоо иргэдэд талдаа хил тадалтаар шийдэх юм тулд бол комс улсын цаг комс ажиллаж байгаа шүүх хэрэгтэй ажиллаж байгаа. Тэгэхээр ямар ч гэсэн энэ онгоцны одоо тэр тийзний үн бол тодорхой хэмжээгээр буурах юм байна гэж ойлгосон тийм үү? Буурж байгаа. Сая буураад сая 100 сэвлээс нашаа нисгэд бол сая 100 болоо буурсан. Дахиад буулгах. Бусад орнуудаас бол яах вэ? Тийм. Бусад орнуудаас харин бид нар одоо аль болох буулах бодлого барьж байна. Гэхдээ энэ чинь бол нөх халдвар хамгааллын дэглэмээр явж байгаа учраас тэр мяд компанид ч их их хэмжээний алдагдал үүсэж байгаа л да. Алдагдал үүсэж байгаа. Тэр мядын алдагдлыг бас түрүү тодорхой хэмжээгээр дэмжих татас өгөх боломж байхгүй. Яг одоо тэрийг л ярихын тулд л мяд дээр бид нар одоо манай шийдвэрлэлтийн энэ зөвлөх газраас яг бод түүний хитээр гарч ийн. Тэмээ хитэн дүрний ашиг хийгээд амгүйг нь үсгэх юм ажлын хэсэг гараад шалгаж байгаа. Тэгэхээр танд дээр бол одоо энэ Монгол дээр хүсэлтэд 120,000 иргэний одоо өргөдөл хамт ирсэн байна гэж штэ. Тэгвэл тухайн улс орнд ажиллаж байгаа тэр консулын эрчин сайдын яамгийнхан бас нэг юм бас нэг дунд нь бизнес хийгээд байгаа юм шиг тэгээд иргэдийг бас хөкроогоод нэг авилгал аваад байгаа нэг ийм гомдол шүмжлэл бас байна л да. Та энэ л асуудлаар бас айлх танд газрынхантай хамтарч ажиллаж байна уу? Уу яг хоо ер нь бол энэ одоо өвчин зовлон цар тахлын энэ одоо гамшиг болж байгаа үед хөрөн мөнгөтэй холбоотой юм бол нэлээд байх хэвээр, ил тод байх хэвээр. Ер нь энэ улсын онцгой комиссийн үйл ажиллагаа улсын нууцаас босд зүйлүүд нь бол аль болох нэлээд ажиллах хэвээр гэдэг ийм шаардлага тавьж байгаа. Тийм учраас би ажил аваад маргааш нь улсын онцгой комиссийн шуурхай штаб дээр очиж ажилласан. Тэгээд шуурхай штаб дээр ажиллах үедээ бол ерөөсөө та бүхэн энэ гадаадаас ирж байгаа иргэдийн нэрсийг ил болгооч ээ. Би аль онцсон суух юм бэ гэдгээ иргэн мэддэг байгаа. Олон нийтэд ингэж жагсаалтын тавьчихдаг байгаад. Жагсаалтын тавьчихсан. За. Хоёр тэгээд 7 сарын 10-наас эхлүүлээд цивилийн элчин сайдын яамнаас эхлүүлээд одоо тодорхой. Та ерөө одоо утас чинь байвал шууд цивилийн Тэрх Улаанбаатар Монголын элчин сайдын яамны сайт руу ороход би өнөөдөр нөгөө 5 ангилаараа жирэмсэн өндөр настай тийм ээ хөгжлийн бэрхшээлтэй ингээд 5 ангил байгаа шүү дээ хүүхдгээд тэр 5 ангилыгаа хидэд байгааг өөрийгөө харж болно. Тэгэхээр би 3 тонгсонд багтахын тулд би багцаагаар тэр хавцаа би боцох юм байна гэдэг. Тэгээд тэр хүмүүс амьдралаа төлөвлөх боломж нэгдүгт гарна. Хоёрдугаарт бол ингээд ил тод байснараа бол таны төрөний ярьсан энэ төрийн албан хаагчтай холбоотой энийг зөвхөн боловж байгаа хүмүүстэй холбоотой янз бүрийн хардлага сэтгэлэг бас алга болох байхаа гэж бодож байгаа. За улсын хурлын дэд дарга одон туяа гишүүн өөрийнхө баланкн дээр ер нь улсын онцгой комиссийн шурхан штабыг шалгаж өгөөч гэж авилгалаа төмцөх газар төгсөн. За манай шурхан штабын ууган байр хорндаатай группийнхэн одоо тэнд чи 24 байгууллагын 70 гаруй хүн 24 цагаар ажиллаж байгаа шүү дээ. Тэгээд энэ хүмүүс бол асар их ачаалттай ажиллаж байгаа. Энэ хүмүүс бас өөрсдөө хандлага сорилт өртөөд байгаа учраас бас одоо бид нарыг шалгаж өгөөч гэж хүсэл тавьсан. Яагаад тэгэхээр бид нар бол ямар нэг өр мөнгөнд толгогдоггүй гэж. Тэгм учраас өнөөдрийн байгууллагын хувь хүчний байгууллагуудаас тогтоогдоод авилгал хийх бол авцсан зүйл алга байна. Ер нь бол иргэдийнхээ эрүүл мэндээр энэ одоо гамшиг цар тахал болж байгаа үед хөрөн мөнгөтэй холбогдсон асуудал бол байж болохгүй. Тэгм учраас энэ ирсэн хандвийн жил болгоцсон. Одоо нэг масаг авсан ч гэсэн юун зарцуулсан тэр хандвийн мөнгөд маш их болсон. Тухайлбал бидэд гадаадад байгаа иргэдтэй зориул гадаадаас одоо гацсан байгаа иргэдэд татгаа авахтаа зориулаад бид нар бол жишээ нэгц үндэсний байгууллагаас өнгөрсөн 7 хоногт сая долларын дэмжлэг авахлахар болж байгаа. За тэрний өмнө одоо энэ тусгаарлах байранд байгаа эмэгтэйчүүдтэй зориулаад бас тусламжийн багц өгөх 2993 багц өгөх төслийг бас нүвтэй хамтарч би шийдвэрлсэн. Тэгээд тэрнээс гадна энэ хандив мөнгнөөс тодорхойг нь бол бид тэр хилийн чандад байгаа иргэдэд туслах сандаа бас нэмж 300 саяг тийш нь зарцуулахар болж байгаа. А өмнө нь энэ нөгөө нэг ийм цар тахал гардгүй ийм байсан үед бол жилдээ нэг усын төсрөөс тэр хилийн чандад байгаа иргэдэд туслах юм дээр нэг 200 сая 300 сая төгрөг жил болгоны төсөв байдаг гэсэн юм билээ. Тэр нь оноос хойш явсаар байгаа тэр одоо сангийн мөнгө л их багассан. А тэр нь өөрө олгогдөг журамтай байсан. Тэр журам нэлээ хатуу журамтай байсан. Тэгээд сая бол гадаад хэргийн сайд дээр ярьж байгаа төр журам гаргаад ер нь энэ гадаадад байгаа иргэдийн үнэхээр орон гэргүй болцсон. Үнэхээр хөрөнгө мөнгөөр тийм хүмүүс нь үнэхээр байна уугүй юу? Тийм хүмүүс байгавал элчин сайдын ямаараа дамжуулаад тэр журмын хүрээнд дэмжлэг авч болно.
А нийт хүмүүст олох нэг бол энэ 186 мянган хүн бид нар бүгдэнд нь олох жол чадахгүй шүү дээ. Олох чадахгүй. Ядаж эндээс засгийн газар тухайн улс орнтойгоо яриад ингээд юу гэдэг түр хугацаанд орон байраар хангах гэдэг юм. А тэр чиглэлд бол манай гадаад хэргийн сайдтай бол ярьж байна. Гадаад хэргийн сайд ажил авснаас хойш гадаадын манай иргэд амьдардаг орны байгууллага засгийн газруудад хандаж манай иргэдэд одоо хөнгөн зөөлөн хандах. За саяны тань яриад байгаа дэмжлэг төлөвлөгөө зөөлөх чиглэлээр хандсан. Бид нар элчин сайдын 26 улсад байгаа элчин сайдын байгууллагууд, дипломат корпусынхаа байгууллагууд дээр иргэдтэй зориулж одоо хэрвээ шаарлагтайг бол одоо өрөө байр гаргаж өг гэдэг шаарлагуудыг тавьсан байгаа. Одоо шинэ тусгаарлах байртай холбоотой нэг хүндрэл бол сүүлийн үед гарч байгаа зүйл бол за тусгаарлах байрны хоолны чанарын асуудал, тусгаарлах байрны ариун цэвэртэй холбоотой одоо дулаан тий та холбоотой гомдлууд гарч байна. Ягаад гэхээр энэ чинь 2 сарын 1-ээс эхлүүлээд зарим байруудыг ингээд тасралтгүй бид нар нэг хүмүүс гаргаад энд өнөөдөр тусгаарлах байранд гарсан хүмүүс гаргаад 3 хоног халдвар ариутгал халдваргууд хийгээл дараагийн ээлж авч байгаа байхгүй юу. Тэгээ манай иргэд ч гэсэн ирээд бас тусгаарлах байранд одоо эд хөвшил ивдэж байгаа. Тэр үтгэл санаантайгаар одоо гоц төвсгөл төр юм асах байгаа гэдээ маш олон энэ олон мянган хүний асуудал учраас одоо тэр 20 мянган хүн одоо дамжиг өнгөрж шүү дээ. Тэгээд нэг удаа ингээ байхад 4 мянган хүн нэг одоо сард бол байгаад байгаа байхгүй юу? Тусгаарлах байна. Тэр 4 мянган хүнээс бол нэг гомдол санлын харахад бол нэг 20-с 30 гомдол санал гарч ирж байгаа. Бусад цаад хүмүүс нь бол хайцангуй гайгүй байгаа юм. Тэгэхээр бид нар аль болох л одоо хүндрэлтэй нөхцөлийг даван толохын тулд тусгаарлах байрныхаа тоог нэмэх чиглэлд ажиллаж байна. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бас та дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зарим улсын элчин сайд нартай уулзаад одоо энэ коронавирусыг сэргийлэх одоо вакциныг авах асуудлыг бас яриад ах шиг гэсэн тийм үү. Тэгэхээр бие лав хувьд тэр хятадаас ирэх вакцинаар бол тариулахгүй дээ гэсэн тийм бодолтой байна л да. Ягаад гэхээр бас тэр вакцины чинь бас тэр өвчтөө хүний цусаар ингэж найруулж гаргаж авсан гэдэг ийм мэдээлэл байгаа учраас миний хувьд бол одоо энэ вакциныг лав яаж ч үсэх хэлэхгүй гэдэг бодолтой очиж байна. Яг хоо иргэдийн дунд байж байгаа нэг зүйл бол мэдээллийн зөрүү бас нэлээ байна л да. Өнөөдөр дэлхийн эрүүл мэндийн байгууллагын дэргэд энэ COVID-19-ийн цар тахлын эсрэг вакцины альянсын юм одоо олон улсын нэгдэл байгуулагдсан. Тэр нэгдэл бол COVAX гэдэг нэртэй. Тэр COVAX бол өнөөдөр 174 орн тэр одоо вакцины одоо нэгдэл нийгэмлэгт нэгдээд байгаа. Тэрэнд бол Монгол улс бас орсон. За дэлхийд өнөөдөр одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагын төвшөнд бол 9 вакциныг хөгжүүлэлт нийлээ сайтаа явж байна гэж. Нэгсний вакцины дээр одоо гаргах процесс нь бол сүүлийн шат руугаа орж байна гэж 9 вакциныг үзэж байгаа. За энэ дотроос бол бид нэр бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хүлэмжшөөрөх олон улсын стандартад нийцсэн вакциныг л авна. Мэдээж авна. За өнөөдөр бол манай хоёр хуршид хоёуланд нь улсын бүртгэлтэй вакциныг бүртгэж аваад байна. Хоёулга 3-р шатны сүүлийн шатны одоо туршилт вакцины тарилтууд, вакцины жуултууд явж байна. Орос улбаны улс бол 9 сарын сүүлээр дотооддоо эрсдэлтэй бүлэгдэх вакцины тарихаар байгаа. Өнөөдөр Мексик тэргүүтэй гадаад энэ 5-6 орнд вакциныг нь бол тэр орнууд хүлэмжшөөрөөд вакциныг нь өөрөө орны иргэдэд туршилтын 3-р шатны одоо туршилтыг хийлгүүлж байна. За бүгдэн татад ард улсад вакцины нэг вакцин нь бол улсынхаа бүртгэлд бүртгэсэн. Энэ нь бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас бас одоо хяналтанд ор явж байгаа вакцины. Яг вакцины аваад Монголд ороод ирлээ гэхэд Монголын өнөөдрийн холбогдох хуулиар бол вакцины тарихад танаас заавал зөвшөөрөл авах. Хүүхдэд тарихад эцэг эхчүүдээс нь асра хамгаалагчаас нь заавал зөвшөөрөл авдаг хуульд. Манай вакцины жилт бол сайн дурын үндсэн дээр явдаг. Сайн дурын үндсэн дээр явдаг. Тийм учраас хэрвээ та хариулахгүй бол таны л асуудал. Таны л асуудал. Гэхдээ тэр одоо цусаар найруулж хийдэг гэдэг дээр л одоо технологийн хувьд бол одоо мэрэгжлийн хүмүүс хэлсэн дээр баг л да. Би бол энэ өөрөө бас физик инженер өнөө зүгээр COVID-19-ийн эсрэг вакцины бол хоёр технологи, суурь технологи явж байгаа. Тэр хоёр суурь технологи бол одоо нэлээд өндөр түвшний гений түвшний өөр аргачлалаар өөр хийдэг болсон юм байлээ. Тэгэхгүй эргүүлээд одоо хүний цусаар нь хийчихэж байгаа зүйл чарахан биш юм билээ. Тэгэхээр одоо энэ одоо хоёр хуршид бол ямар ч ихсэн вакцины гаргаад авчлаа. Гэхдээ энэ вакцины яг үр дүнтэй гэдэг нь батлагдаагүй. Туршилт нь дутуу байхад монголчуудад авчирч хийх юм бол бид нэр өөрсдөө туршилтын тоолоо болчихгүй гэсэн болгоомжтой байгаа аахгүй юу? Иргэдэд бол. Монгол улс тийм шийдвэр гаргаагүй шүү дээ.
Тэр багцыг яг тэр бид нар хэлсэн байдлаар бид нар ерөнхийдөө жишээ нь 11 сарын ихээр Орос улбаны улсад олон улсын зах зээл дээр вакцина зарж эхлэх юм шиг гарах юм шиг. Тэрэнд бол дэлхийн өнөөдөр 28-9 орон авна гэж хүсэлтэй тавьсан байна. За. А тэр бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын шугамар л бид нар хөлөөшөрөгдөөд дэлхийн олон улсын стандартад яагаад олон улсад хөлөөшөрөгдөөд энэ одоо дотооддоо тэр орон улс тухайн улс орнодоо дотооддоо тариад иргэд нөхөлөмшөрсний вакциныг л авна шүү дээ. А тэгэхгүйгээр өнөөдөр Мексик ч гэдэг юм уу, Филиппин ч гэдэг юм нэлээ орон бол туршилтынх нь юуг бол авч хийлэгч орнууд байна л да. Белрус ч гэдэг юм уу орнууд авч байгаа шүү дээ. Гяттин вакциныгч, Оросын вакциныгч одоо зөвхөн өөрх орноос гадна бусад орнуудад одоо тарилт бол эхэлсэн шүү дээ. А манай улс бол тэрэнд нь хамрагдахгүй байна. Бид нар яг хөлөмшөөрөөд тухайн орон өөрсдөө иргэдтэй хэрэглээд дэлхийн эрүүл мэндийн байгууллагын шөшөөрөөд ингэснээр дараа л бид нар олон улс бусад улсын жишгээр л ингэж хандар. Тэгэхээр өнгөрсөн 7 хоногт бол одоо эрүүл мэндийн яамныхан бас мэдээлэл хийхдээ энэ коронавирус бол бас яг одоо энэ цар тахлын эсрэг тэр вакцины одоо юу гэдэг тодорхой хугацаанд баталгаатай хамгаалж чадна гэсэн тийм баталгаа байхгүй байна гэдээ бас мэдээлсэн л дээ. Тэгээд тэрнээс үүдсэд бол вакцин тариулдаг шийдвэрлэн болов гэсэн ийм ойлголт төрсөн шүү дээ. За энэ бол дэлхийд энэ чинь өөрө хүндрэлтний өмнө очирж байгаа шинэ тохиолдол. Шинэ вирус. Шинэ манай улсаас өнөөдөр 301 хүн өвчилсэн. Тэрнээс 295 нэгдэгчээд байна. Тэр хүмүүсээс 16-7 дээр нь бол дахиад тодорхой одоо шинжилгээний төвшөнд бол вирус илэрсэн тохиолдол бий. Тийм. Жишээ нь тэр хүмүүс иргэдэд халдаахгүй алдахгүй. Энэ бол одоогоор ямар ч судлаачдын төвшин шийдэхгүй. Яг энэтэй адилхан орон одоо судлаачдын төвшөнд бол нийтлэг бол ер нь вакцин зөв юм байна. Вакцин жолох хэрэгтэй гэдэг дээр байр суурин дээр яваа. Гэхдээ тэр вакцин хэр хэмжээний одоо хугацаатаа тархлаа тогтоох юм. Ямар одоо хашил босод одоо цөрөг нөлөө үзүүлэх гэдэг судалгааны ажил бол хараах эзлэгдэх байна. Тэгэхээр ойрын 2 жилийн хугацаанд коронавирусын энэ цар тахал бол үргэлжилсэн хэвээр байна гэдэг асуудлын хүрээнд та бас өнгөрсөн 7 хоногт ер нь ирэх жилийн эхний хагас хүртэл бол хил нээх асуудал бол эргэлзээтэй гэдээ та хэлчих шиг болсон. Тэгэхээр одоо 2021 оны 6 сар хүртэл хил нээх боломжгүй байна л гэж бодлоо тийм үү? Гэхдээ би бол тэгж хэлээгүй л дээ. Одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол ойрын 2 жилдээ бол энэ цар тахлын нөлөө энэ цар тахлыг бол бид нэр одоо 2 жилийн дараа л бол одоо цар тахлын ард гарах нэ гэдэг энэ COVID-19-ийн ард гарах нэ гэдэг юм дэлхийн эрүүл мэндийн байгууллагын хамгийн сүүлийн хуралдаанд дөрөв мэдгдлээ. А би бол юу гэж хараад байгаа гэхээр бол яг оны цаг дээр хэрвээ вакцины асуудал нь ажлаа шийдвэрлэгдээд а энэ дэлхийн улс орнуудад энэ одоо 9 сарын 1-ээс дэлхийн улс орнууд ч энэ бол харьцангуй олон улсын тэмцээн хуралдаануудаа эхлүүлж байна. А дэлхийд томоохон гадаад айлчлууд олон улсын томоохон урлуудыг танхимын хэлбэрээр бичлэн одоо уулзах хэлбэрлүү шилжиж байна. За 11 сарын сүүлээр зарим орнууд бол дотоодын вакцинжуулалтаа олон улсад одоо зарж зах зээл дээр гаргана гэж ярьж байна. Тэгээ энэ нөхцөл байдлуудыг бүгд нь хараад байхад бол 21 оны 1-р одоо эхний хагас тул бид нар хэл гайлаа одоо хязгаарлалтаа багасгах боломж бүр тохиолвол гэж харж байгаа. Гэхдээ энийг өнөөдөр хэн ч хэлж чадахгүй. Хэн ч хэлж чадахгүй. Төсвийн татгалаар бас улсын онцгой комисс бас хангалттай хөрөнгө баталж өгсөн байх гэж би хараад байгаа шүү дээ. Ирээдүйн салбарт л ихэд 118 тэрбум төгрөгийн нэмэгч жишээтэй. Тэгээд боловсролын салбарт ч гэсэн тодорхой хэмжээгээр ингээд нэмэгч хөрөнгүүдийг тусгаад өгсөн. Тэгэхээр та бүхэнд одоо бол хөрөнгө дутсан гэдэг асуудал байхгүй байх гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэг яг хоо ер нь Монгол Улсын засгийн газраас ирээдүйн мэндийн салбар COVID-19-ийн эсрэг энэ тэмцэл дээр маш их одоо хөрөнгө мөнгийг зарцуулж байгаа л да. Энийгээд байгаа ирээдүйн мэндийн салбарынхаа чадварыг бэхжүүлэх энэ халдвар хамгааллын дэглэмийн хүрээнд ажиллаж байгаа төрийн албан хаагчдын төрийн байгууллагуудын одоо нийгмийн хамгааллын асуудлыг шийдвэрлэхээс эхлүүлээд метролог тоног төхөөрөмжийн сайжруулах чиглэлээр нөлөө хөрөнгө зарцуулж байгаа. Том ажлын хэсэг олон яамдын удирдлагууд оролцсон том ажлын хэсэг ажиллаад ерөөсөө 330 гаруй төрөм төгрөг Монгол улсад одоо хэрэгтэй байна гэж. За тэрэн дотроос бол COVID-19-тэй тэмцэх тусгаалын хууль гарсан. Тэр хууль дотор бол энэ хүнсний нөөц бэлтгэх асуудал байгаа юм. Тэгэхээр хүнсний нөөцийг нь бол бид нар бэлтгэхэд нь бол 91 төрөм төгрөг хэрэгтэй байна гэж. За тэрийг бол бид нар ингээ гасаа тооцох юм бол нийтдээ 240 төрөм төгрөгийн хэрэгцээ байна гэдэг. За энэ 240 төрөм төгрөгнөөс яг онцгой байдлын ерөнхий газрын онцгой байдалтай холбоотой онцгой байдлын ерөнхий газртай холбоотой техникийн тоног төхөөрөмжийнх нь 70 гаруй төрөм төгрөгийг гасаад цаана нь бол бид нар нэг 100
30 гаруй төрөм төрний асуудлыг нь шийдвэрлэе гэдэг улсын төсөвтөөр тавиад сая улсын төсвийн тодтолоор шийдсэн. Тэгэхээр ер нь бол яг он дуслал бид нар одоо яг мөнгөний одоо хүндрэл бол гарахгүй болов уу гэж бодож байна. Гэхдээ хэр одоо бэрхшээл ирэх юм бол таашгүй. Таашгүй болох шин. Тэгэхээр танай тахимд чинь бас давхар дэлхийн сайд нар бол нөгөө үндсэн хуулийнхаа өөрчлөлтийн хүрээнд ердөө ерөнхий сайдын нийлэл таван мөн л одоо давхар дэлхтэй байгаа гэж ойлгоод байгаа шүү дээ. Тэгэхээр та бол одоо бол дан дэлхтэй одоо гаднаас орж ирсэн сайд гэж. Яг үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бид нэг удаа хийсэн. Энэ удаа шинэ үндсэн хуулиар анх удаа улсын хурлын сонгуул явж шинэ үндсэн хуулийнхаа дагуу анх удаа засаг байгуулагдаж байгаа юм процесс болж байна л да. Нэгснээ бид дараа үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт хийхдээ ер нь бол сонгодог парламент руугаа явъя. Хариуцлагыг ерөнхий сайд хүлээдэг бай. Гүйцэтгэх засаглал доктортой ажилладаг бай. Парламент бол яг хууль тогтоох байгууллагаа илүү одоо хандуулъя. Парламентын зарим одоо эрх үүргийг хязгаарлая. Тухайлбал төсвийн эрх үүргийг албан тушаал одоо энэ томилгооны эрх үүргийг хязгаарлая гэдэг ийм л одоо шаардлагууд тавьж үндсүүлийн өөрчлөлт орсон. Энэ хүрээнд одоо олон төмний хэлж ярьсанаар бол давхар дээр улсын хурлын сэтгэл гишүүний хамтдны хийдэг зүйлд хязгаарлалт тавьсан. Нэг талдаа ерөнхий сайдыг хүчрэхийг баг хүчтэй мэд болгож байгаа боловч нөгөө талдаа ерөнхий сайдад асар их хариуцлага хэрүүлж байгаа. Тийм учраас ерөнхий сайд парламентын өмнө за чаашлаад ард түмнийхөө өмнө сонгогчдийнхөө өмнө амсан зүйлээ тэр одоо яс намын дарга өөрөө хүлээж өөрөө ерөнхий сайд болж өөрөө тэр амлалтаа биелүүлэхийн тулд бага бүрдүүлж ажилладаг ийм л одоо логиктой чарчмтай хууль тогтоомжтой болсон шүү дээ. Энэ хүрээнд одоо ажиллаж байгаа хэсэг. Тэгэхээр улсын хурлын ээлж тус чуулган өнгөрсөн баасан гарагт хаалттай хийсэн. Ингэхдээ бол сонгуулийн ирэх хорооны удирдлагуудыг бол гинт одоо хальж солиод өөрчилсөн юм бас хэвлэхний анхаарлыг татчихсан. Тэгэхээр ерөнхийдөө яг орон нутгийн сонгуул болохын өмнө танаа ирэх хэрэгч нам яагаад ингэ сонгуулийн ирэх хорооны удирдлагаар ингэ оролцоо гэсэн юм хардлага байна. Яг сонгуулийн ирэх хорооны удирдлагууд ийг солих, томлох ирэх бол парламентд байх. Засагт байдаг. Тэгм учраас миний одоо шууд хамаардаг асуудал бас биш. А зүгээр Монгол Ардын намын одоо нэг удирдлагт ажиллаж байгаа хүний хувьд зөвхөн үндэсний тус удирдлагт ажиллаж байгаа хүний хувьд харахад бол сонгуулийн ерөнхий хорооны хоёр хүний тэтгэврийн нас бас нөхөрсөн. За тодорхой хүмүүсийн бас энэ ч зарим нэг нь ажил албан тушаалаар бас ордог. Тэгээд тэр хүмүүс нь бас сая шинэ хүмүүс томлогдсон гэдэгтэй холбогдуулаад сонгуулийн ерөнхий хорооны дөрвөн гишүүний асуудал хөндөгдөж дарга нарийн дөрвөн асуудал хөндөгдсөн байна гэж бодож байгаа. Мэдээж одоо энэ чинь хугацаатай албаш шүү дээ. Тэгэхээр тодорхой хугацаатай тухайн хүмүүсийн бас юутай өргөдлөг хөндлөлтөй холбоотойгоор шийдвэрлэгдсэн ийм зүйл боллоо гэж харж байгаа. Хэрвээ орон нутгийн сонгуул өнгөрөөгд хийсэн бол ерөнхий гишүүний сонгуулийн өмнө хийлээл гэдэг ингээл сонгуулч өөрөө ингээл циклэл явж байгаа болохоор тодорхой шийдвэрүүд нь гараад явдаг ийм л процесс явж байгаа шүү дээ. Энд бол би ямар нэгэн үс төр юм уу сонгуулийн зорилготой үйлдэл биш байх гэж бодож байгаа. За тэгэхээр сонгууль ирэх хорооны удирдлагуудыг за яг уу үс төрийн шалтгаанаар солиагүй гэж та тайлбарлаж байна. Тэгвэл тагнуул ирэх газрын дарга бас ягаад гэнт одоо орлогчтойгоо хамт ингээ өргөдлөө өрчвөөгээ бас юм хэрэгцээ байна л да. Зүгээр яг ер нь танд ямар мэдээлэл байна? Танаа засгийн газрын хэрэглэх газрын даргын өрөөнд бас нэг тагнах чагнах төхөөрөмж тавьсан байсан илэрсэн гэдэг асуулт яригадаад тэр хүрээнд энэ хүн ажлаа өгч юу гэсэн өөрөө үнээр өргөдлөө гэсэн юм уу гэдэг ийм эргэлзээ байна. Энд дээр танд ямар мэдээлэл вэ? Өнгөрсөн өдрийн засгийн газрын хуралдаанаар тагнуулын ерөнхий газрын дарга дэд даргын асуудал шийдвэрлэгдсэн. Дараагийн хүмүүсийн томлогдоогүй байна. Тагнуулын ерөнхий газрын дарга өөрөө өргөдлөө өгсөн. Бас жаргарцсан байгаа. Тийм учраас энэ салбарт 48 жил ажиллаад тэгээ одоо бол би бол ингээд төвтэй яяа гэдэг хувийн өргөдлөө өгсөн. За цагнуулын туу газрын ерөнхий газрын дид дарга бол өөр ажиллаж хийж байгаа. Тэнд тоологдуулж өргөдлөө өгсөн. Тийм байдлаар асуулж ийдэгцэн. За оюурдын сайд улсын хурлын тусгай хяналтын дид хороонд тагн чагсантай холбоотой өргөдлөө өгсөн гэж би хэвлэн мэдээтэй байгаа. Мэдээлэлтэй байна. Өөрөөсөндөө асуусан тэр өргөдлөө өгсөн гэж ярьж инлээ. Тэгээ тэр асуудлаараа бол улсын хурлын гишүүнийхээ хувьд өгсөн учраас тэр нь бас парламентын асуудал шүүд. Парламент дээр хэлцэгтэй тодорхой тодорхойлогдлоо аваад явах процесс.
Тэгэхээр сайд дээр гүйцэтгэж ажиллагаа явагддаг юм байна гэсэн юм ойлголт төрчин. Магадгүй бас танд ирч гэсэн гүйцэтгэж ажиллагаа явагдаад одоо ч гэсэн таны утсыг энэ төр тагнуулах юм чагинж байгаа юм шивэ гэсэн том юм болгоомжтой тань төрчин. Ер нь бол яг хөө бид нар нэг зэгслэх ёстой зүйл бол ийм хардлт сэлдэл сүүлийн одоо 10 жил Монгол улсад байна л да. Ер нь одоо бизнес эрхтэй хүмүүс ч бай, төрийн албан зүтгэгч хүмүүс ч ер нь бол тагин дэм шийдтэй. Хорон дээр хараа утсан холоо очиж тавьчихдаг ч юм уу тийм ээ. Харин тийм. Эсвэл ингээд тагнаад байх надад одоо бичлэг хийж байгаа нь одоо ингэж яа гэдэг асуудал их гарч байгаа. Тэгэхээр энийг нэг талд нь гарах хэрэгтэй. Ер нь бол би энэ хувьлагчны байгууллагуудын энэ мөрддөг, цагндаг, чагндаг зүйлүүдийг бид нар зөв болох хэрэгтэй. Энэ бол ямар нэгэн улс төрийн шалтгаангүй үнэхээр тэр үндэсний аюулгүй байдал төрийн ажлынхаа хүрээнд асуудал явж явах хэрэгтэй гэж. Тэрнээсээ даваад хувийн сэтэлтэй юм уу, бүлгэлийн сэтэлтэй эсвэл одоо улс төрийн зорилготой янз бүрийн үйлдэл битээ гаргасаа л гэж бодож байгаа. Тийм учраас энэ чиглэлд хийгдэх ажил нэлийн ажлууд хийгдэх байхаа гэж бодож байгаа. Яг тэгэхээр хардлт сэрдэлт өндөр байна. Хардлт сэрдэлт өндөр байна. Өндөр байхаас ч аргагүй зарим нэг одоо зүйлүүд илэрч гарч ирсэн тохиолдол зөнтэй олон байга, тийм ээ. Тагнажсэн, тагнаж чагнасан хэрэгтэй холбоотой юм бол сүүлийн одоо 4 5 жил чинь бол 10 жил чинь бол олон л яригдлаа шүү дээ. Хуульцсан сайдаас тагнаж байсан гэлбэн шугам басна. Одоо хэрхэн сайд чадар сайд багт бас асуудал гараад байсан тийм ээ. Тийм учраас эднэргийн нэг мөр энэ бол илэрсэн. Илрээгүй цааны ямар ч юм байгаа юм билээ. Тийм учраас хичнээн энэ нууц тамардаг ч гэсэн энэ зүйлүүд бол зөвхөн тэр үндэсний аюулгүй байдалтай холбоотой, улс орны эрх ашигтай холбоотой, төрийн одоо явах ёстой, чиг үүргийнхаа хуулийнхаа дагуу явах ёстой болохоос ямар нэгэн бүлэглэл юм уу хууны эсвэл улс төрийн зорилготой юм агуулгатай юм үйлдэл байж болохгүй. Кавказын нуруунд 800 жилийн туршид эрдэсчсэн ус 4 амир. Кальца, натрий, бронз зэрэг 30 төрлийн элемент. Эрүүл цэвэрх ходоод 9 төгхий. Кавказын сод. Амбрэнд. Дархлаа дэмжиж халдвараа сэргийлнэ. Давтагдашгүй сэтгэлийн дийлдэшгүй дархлаа. Кино. Кубаночка хачуу. Кубаночка. Уламжлалт Орс технолог. Чандар тэргүүлсэн бүтээгдэхүүн. Enjoy Pizza-га Talk Talk application-ээр захиалж хүссэн газартаа хүргүүлэн авна уу. Захиалгын утас 7766 7766. Talk хүнсээ онлайнаар захиалах боломжтой болсоо. E-сансар зэг MN. Хохланд эртэс амин дэмэл баялаг. Уламжлалт байгалийн морц бүхий олон төрлийн гайхалтай амт. Хохландтай байх Мөч хүн албан ёсны борлуулагч экстра орос худалдааны төв. Өвдлийн гаргаар өсөгсөн, гарал үүссэн тодорхой. Эрүүл бэлчээрийн малын махаар бэлтгэсэн талын мөнгөс үн шиг монголчуудаа зориулж. Мэргэжлийн тоглоомчин жороор бэлтгэсэн, гараар татсан махтай. Эрүүл мэндийг дэмжих нэмэлт шинхэн морц, гишүүн, хунчир зэргийг агуулсан, ясны шүлөр зурсан хөрлтэй бүтээгдэхүүн хэрэглэгч танд хүрэхэд бэлэн боллоо. Монгол хүний эрүүл мэнд дархлааг дэмжих цэвэр эко хүнс талын Монгол маш. Аз жаргалтай гэрүүлэн сонголт эрүүл чанартай хүнс. Дархлааг дэмжих талын Монгол маш. Эрүүл бий сарул ухаан оршин. Эрүүл мэндийг дэмжих бүтээгдэхүүн. Экстра орс худалдааны төв. Амин дэмэг болсон амтад үзэм шүүс. Таны гэр бүлд шинэ амтыг бэлэглэх сайхан хоолны нууц чор. Чинсу амьдралын амтыг мэдээ. Экстра орс хулдааны төв. Германы шилдэг технологи дэлхийд танигдсан брэнд. Илүү амттай, илүү чанартай. Гэк жимстэй
йогурт. Аль ясны борлуулагч экстра орс худалдааны төв. Нүүдлийн гаргаар өсөгс. Арал үүслийн тодорхой. Эрүүл бэлчээрийн малын махаар бэлтгэсэн талын мөнгөний шиг онголчуудаан зориулж. Мэргэжлийн тоглоочийн жороор бэлтгэсэн гараар татсан махтай. Эрүүл мэндийг дэмжих нэмэлт шинхэн орц. Гишүүн хунчир зэргийг агуулсан ясны шүлөр зурсан гурилтын бүтээгдэхүүн хэрэглэгч танд хүрэхэд бэлэн боллоо. Монгол хүний эрүүл мэнд дагшлаг дэмжих цэвэр эко хүнс. Талын Монгол банш. Аз жаргалтай гэрүүлэн сонголт эрүүл шанартай хүнс. Дагшлаг дэмжих талын Монгол банш. Намрын нэрсэг хөдөлдөө сансрын бүх салбараа сансар сүжээ дэлгүүр. Авда Кубаночка аваад гэж. Таныг ахмаа намайг ахмаа. Кубаав. Кубаночка. Уламжлалт Орос технолог. Дархсаа дэмжиж халдвараа сэргийлнэ. Давтагдшгүй сэтгэлийн дийлдшгүй дархсаа. Сонголог жинжүүдтэй чапата талх үнэхээр амттай. Сонголог итал талх чапата. Enjoy Pizza-га TokTok application-аар захиалж, хүссэн газартаа хүргүүлэн авна уу. Захиалга утас 7766 7766. Таныг бас жижигдэнд үйлдвэрлэлийн сангаас өнгөрсөн парламентод улсын хурлын гишүүн байхдаа нөлөөллийн байдлаар бас зээл авцгаа эхнийхээ компани зээл аваад өгсөн гэдэг асуудал яригдсан л та. Тэгээд та тухайн үед бол замтэрийн сайдаас огцорч ийсэн 2 сар ажиллаад огцорч ийсэн шүү дээ. Эх одоо ингээд 2 жил хүрэхгүй хугацаанд дахиад чадар сайд болоод төвшчлээ гэхээр таныг бас ингээд энэ тахинд байх ёстой хүн мөн үгүй юу гэдэг ийм шүүмжлэл гадуур явж байна л да. Тэгэхээр жижиг дунд үйлдвэрийн сангийн хэрэг 18 онд үүсэж нийгэмд нилээ одоо улс төрчнөдөө дагууллаа. Хардлт сэргэлч нийлээ дагуулсан. Энэ хэргийг тухайн үед манай гэр бүлийн хүн би алхлаа тэмцэх газарт шалгуулсан. 2 жил гарав. Сах түгээрэл бүгдөө шалгууллаа. Тэгээд мэдүүлэг өгөж тэр албадгүйгээ шалгуулсан. Үнэхээр энэ одоо зээл жижиг дунд үйлдвэрийн сантай холбоотой улс төрийн нөлөөлөлд үзүүлсэн тийм зүйл байхгүй байна гэдэг нь тогтоогдож прокурорс энэ хэрэгсэхгүй болгосон. Яагаад гэвэл энэ зээлийг авч ирсэн тэр одоо зээл шийдвэрлэж ирсэн 18 оны хавар бол манай гэр бүлийн хувьд бас хүнд. Ийм үе байсан. Манай гэр бүлийн хүмүүс маш хүнд өвдсөн. Бид нар үндсэндээ тэр хавар зуныг бол Солонгос улсад эмчилгээнд байсан. Тэгээ яг тэр одоо зээл шийдэжсэн хурал зөвлөгөө зээлийн материал идэрч уул нь бол энэ чинь нээлттэй өгсөн шүү дээ. Тэр зээлийн материал идэр өгжээс үгээр ут шимсээр ярих эсвэл одоо бичлэн дээр сангийн хамт уулзах ямар нэг үйлдэл бид нар хийгээгүй. Тэр нь ч бас тогтоогдсон. Монгол байгаагүй тогтоогдсон. Тийм учраас тий Солонгост байсан. Солонгосын эмнэлэг дотор тий эмнэлэг үйлчлүүлээ том хагалгаанд орсон. Тэгээ маш одоо тэгээ бүтэн жил гарнгийн бас эмчилгээ явагдлаа. Тэгээ тэр эмчилгээтэй хүнд ар гэрийн бас юм хүнд байх үед бол бид нар бас байцаалт өгч тэр үнэн мөнөөрг нь олоосоо л гэж бодсон. Тэгээд өнгөрсөн 19 оны сүүлээр энэ хэрэг хэрэгсэх болох хаагдсан. Тийм учраас энэ талын тушаал дээр тавихтаа бас энийг харгалзаж утсан бахаа гэж бодож байгаа. Ер нь бол зүгээр яг уусын хурлын сонгуулийн үеэр за мэдээж шин томлогоо явж байгаа болохоор улс төржилт их байж надруу их л тайрч ин л да. Тэгэхээр таныг бас улсын хурлын гишүүн гэдэг юм уу эсвэл одоо Бацаарх сайдтай нэг тахинд байгаагийн хувьд бас нөлөөлцсөн биш үлээ ядаж л Солонгосоос уцаар яриад ингээд эхнэрийнхэн компани зээл аваад өгсөн биш үсэгс юм бас хардлага байна. Яг энэ ер нь бол энэ жижиг дунд үйлдвэрийн сангийн хэрэгтэй холбогдуулаад их хурлын гишүүн байсан 40 гаруй хүний асуудал. Дээрээс нь төрийн өндөр алба тодорхой хэмжээнд тодорхой төрийн алба өндөр удирдах алба хашиж байгаа 10 гаруй хүн гэдэг ингээд үндсэндээ 60 гаруй хүнтэй холбогдох 120 гаруй аж ахуйн нэгжийн зээлийн асуудлыг шалгасан. Тэр зээлэнд
Яг одоо шалгахтаа бол улс төрийн нөлөөлөлд орж тэр сангийн хүмүүстэй уц ширмс ярьсан байна уу? Эсвэл уулзалт хийсэн байна уу? За мөн одоо тэр янз бүрийн байдлаар тэр хүмүүс нөлөөлөл үзүүлсэн байна уу гэдгийг шалгасан. Тэрнээс гадна тэр одоо авсан зээлийг зориултын дагуу зарцуулж уу? За тэр зээл авах процессыг тэр чинь маш их бичиг баримт бүрдүүлж барьцаа хөрөнгө тавьж авсан билээ. Тэр барьцаа хөрөнгө тавьж өгнөдөнд нь бас алдаа оноо гарч уу гэдэг аудит хүртэл үгнэл гаргасан билээ. Тэгээ энэ бүх процессыг энэ шалгалтын үүдэж дуусаад тэгээд энэ одоо манай гэр бүлийн хамаарлах үед тэр аж ахуй нэгж авсан зээлд бол битэр дус төрийн нөлөөл ороогүй ямар нэгэн зориултын бус зарцуулаагүй. Тэр одоо шаардлага юуг нь хангасан байна гэж ингэ шүтсэн гэж прокурорын байгууллагаас үзээд ингээд энэ хэрэг хаагдсан. Ер нь бол би бол өнөөдөр Монголын улс төр диваад нэг 20 гаруй жил болж байна. Айл болох одоо хөрөн мөнгөнд холбогдох юмнаас хол байж ирсэн. Ер нь бол энэ төрийн үйл ажиллагаа олон төмний энэ одоо үйл ажиллагаанд ил толд нээлттэй байх л зарчим барьж ирсэн. Мэдээж шалгуулах ёстой саяны жижиг дүнд үйлдвэрийн сан шиг юм байвал аламжчлал өгж байгаа шалгуулъя гэдэг тухай үедээ бас сайдах ажлыг өгөөл хариуцлага өгөхэд ингээл шалгуулсан. Эхнэр тань одоо 2 жилийн өмнөөс одоо хорт хавдар гэдэг хүнд өвчнөд тэмцэж байгаа юм байна тийм үү. Тэгэхээр одоо биеийн байдал нь ямар байна? Танаас болоод янз бүрийн бас хил амт ингээд давхар өвчтөд хараа өөрт нь бас хэцүү л байгаа байх та. Альва гэрийн хэрэг том байвч төрийн хэрэгээс хэзээ ч том байхгүй шүү дээ. Тийм учраас төрийн одоо өндөр хариуцлагатай алба хашиж байгаа үед бол тэгээд төр тангар гөрөсөн бид нарын төрийн ажил бол бид нарын нэгдүгээр асуудал. Мэдээж альва гэр бүл бол хүний хамгийн өндөр зүйл. Гэр бүлийн асуудал бол гэр бүлийн асуудал гэж би боддог. Тийм учраас олон түмэнд гаргаж энэ удаал тантай л одоо нэлээд ярьж ах шиг байна. Зөвхөн манай тойрог аймгийн орон нутгийнхан бол одоо энэ бүгдээр л мэдэж зовлон жаргалыг мэдж байгаа л та. Тийм учраас намайг маш их дэмжиж гээсэн. Ер нь бол өвчин бол нөгөө хилж ирдгүү хийсч ирдэг л гэдэг шүү дээ. Тийм учраас бол энэ хорт тавдар гэдэг бол амаргүй ар гэрийн хувьд маш хүндэл юм цохилт ирдэг юм байна. Тийм учраас энэ юмэг бол битэр давн туулаад гарч артны хамтлал гэж бодож байгаа шүү дээ. Одоогоор бол өвчин имчилгээ нь бол ерөнхийдөө дууссан. Энэ жилээс бол хяналтын хугацаанд шайцсангууд дуусж байгаа. Тэгвэл хорт тавдрын бас 2 дуу үе байсан учраас санаа бол байгаль зогсдол байна. Ер нь бол зүгээр ер нь бид нар цааштай энэ хорт тавдар гэдэг аюулт өвчнөд тэмцэх чиглэлээр бол олон зүйл хийх ёстой байна гэж бодож улсын хурлын гишүүнээр ажилласан жилүүдтэй ч гэсэн одоо ч гэсэн энд их анхаарал хандуулж байгаа. Илүүтэн Монгол хөтөлбөр, хавдаргүй Монгол хөтөлбөр гэдэг олон зүйл дээр бас санал санаачлал гаргаж явж ирсэн тэрний буюу бахаа л гэж бодож байгаа. Тийм учраас энэ хорт тавдар гэдэг энэ аюулт өвчний хат ямар ч юм бинт илүүтэн давж байна. Ам бол хэдүүл байлээ та. Би чи 2 хүүтэй, дөрүүлээ. 2 хүүтэй. Хүүхдүүдтэй нь одоо хамгийн том ерөнхийдөө зэрэгт яваад тэгээд одоо Америк зэрэг юм эдийн засгаар бизнес эдийн засгийн чиглэлээр их сургууль зорж байна. Баг энэ жил чинь 10 оронг. 10 оронг орчихно. Аль сургууль вүлээ? Ер нь бол орос гурууд орж байгаа. Сүүлийн жилүүдэд орчин сургууль руу бас шилжиж суралцсан байж. Ер нь бол 2 бандыг аль болох л бас нэг өөрийгөө аваа явчих чадвартай, чадвартай сэтгэлийн тэнхээтэй болгочих л гэж бодож зүтгэж байгаа шүү дээ. Тэгэхээр та эхнэрээ одоо эмчлүүлэхэд солонгос удаан хугацаагаар байх оронд 2 хүүтэй нэгд удаас ойлгохна байсан уу? Бас мэдээж тэгэл бусад ахトゥу нарт тань бас тийм тус уусан л хөө би тэгэл яг манай 2 талын аав ээжүүд бүгд амьд цэрэн байна. Тийм учраас ахトゥу нарч байна. Олон хүмүүс тусалсан, олон хүний тус тиймээ эс нөхдүүдийн олон нийл тус тиймэр явж байгаа шүү дээ. Одоо та шатар сайдынхаа цалингаар л одоо ам бүлийн авч явах гэж харж байна. Гэхдээ нөгөө ардалтаа бас нэг өөр нууц бизнес ч юм уу хувьцаа хувь хөрөнгө байна уу гэсэн юм хэлсэн. Яг л хэр улс төрчдийн одоо хөрөнгө орлого бол олон нийтэд заавал нийлтэд байх хэрэгтэй байдаг шүү дээ. Энэ үднээс л асуугаад байна л та. Ер нь бол би энэ ашиг сонирхлын тухай хуулиар болоод амжилт тухай хууль гарснаас хойш хөрөнгө орлогын мэдүүлэг өгөх эхний хүмүүс энийг баг. Одоо хүртэл үгүй явж байгаа. Гэхдээ улс төрийн орхоос өмнө бол найз нөхдөгөө байгуулсан аж ахуй нэгж бизнесийн манай 10 жилийн анги хүүхдүүд хамтарч байгуулсан аж ахуй нэгж бизнесүүд байсан. Хөрөнгө оруулалт мэдүүлэгт ч гэсэн энэ удаа аж ахуй нэгжүүд өнөөдөр хүртэл мэдүүлж явж байгаа. Гэхдээ сүүлийн 12 оноос хойш бол одоо
арилгын салбар, зам тээврийн салбар, замын салбар гээд хэд хэдэн салбартай найз нөхдөд гэжсэн бизнесээсээ өөрөө хувийг бол гаргацсан. Хувгүй одоо хувийн оролцоо байхгүй тэр компаниуд хувь эзэмшдэг. Гэхдээ тэр компаниуд өнөөдөр хүртэл одоо холбоол байдаг л да. Тийм учраас тэр компаниудад би одоогоор хувь эзэмшдэг учраас тэр нөхдөд өөрсдөө л бизнесийнхаа зарчмаар үйл ажиллагаагаа явуулж байгаа. Манай гэр бүлийн жижиг компани байдаг. Ямар чиглэлээр вэ? Үйлчлэгээ, хөрөнгө оруулалт тэгээ чиглэлээр ажилладаг. За энэ чиглэлээрээ бол бизнесийн үйл ажиллагаа явуулаад хөрөнгө оруулах, жилийн хөрөнгө оруулалтыг мэдүүлэл явж байгаа. Ер нь бол сайд болоо таны хөрөнгө оруулалт нэмэгдэж юу, багасч юу? Яг хөө хөрөнгө оруулалт чинь бол хөрөнгө оруулалтын мэдүүлэг дээрээ сарчч болно шүү дээ. Ер нь бол сүүлийн жилүүдэд тогтмол байдаг хүн одоо яг хөрөнгө оруулалтын мэдүүлэг бол тогтмол байгаа. Ямар нэгэн хөдөлгөх юу багтай. Энэ жил одоо нэмэгдэж байгаа зүйл алга байна. Таныг бас зам тээврийн сайд байхад ч юм уу эсвэл одоо шадар сайд байх үед танаа найз нөхөд ахトゥу нараас чинь таныг нэг ахтайхан ажилд оруулаад өгөөч эсвэл одоо энэ тендерт одоо нөлөөлөд дэмжлэг өгөөч гэж гуйж байгаа тохиолдол байна уу? Би найз нөхдөд ч хэлж байгаа. Ер нь бол улс төрд явахад бол бас зарим үед өгөө гэж хэлэх юм шаардлага гардаг аа. Яг бол хуулийн хүрээнд одоо цаад тэгээд дэмтэй тустай байна аа. Хууль жирдсэн ямар нэгэн зүйл дээр бол үгүй гэж хэлэн шүү гэдэг эрт хэлсэн. Тэгмээс бас найз нөхд өөрөө намайг бас хууль жирчүүлэх гэдэг юм жахаад байдаг зүйл байхгүй. За ар гэрийн хувьд бол манай ах дүүнэрийн хувьд бол бүгдөө л ихтэй зургал төгсөөл өөрөөсөө мөрөөр л ажил алба хийгээл гашаал ингээл явж байгаа том бизнес эрхэлж байгаа хүн алга. Аав ээж сэтгэлээ таа. Тавлаа. Тавлаа. Тий. Айлын хоёр дахь. Хоёр дахь. Тий. Манай ах бол төрд ажиллаад миний дэдлийн ах бол төрд ажиллаад нэг 20 жил болчихоо та. Тэгээ тэгээ дүүнэр зарим нь хувийн хөвшөлт, зарим нь нэг дүү охин бас нэг яамд ажиллаж байгаа сүүлийн одоо 3-4 жил бас декрет аваад хөөх төрүүлээд гэр зурвах шиг байна. Нэг нь лам хийж байна. Оо, гэр лам юм уу? Тэгээ тэгэл иймэрхүүл одоо хөдөөгийн нэг менежерч багшимч байсан. Хөдөөгийн нэг сэхэт айлын л ийм л хөөхтүүд. Өнгөрсөн 7 өнөрт нэг сошиал дээр таник бас нэг цод соёмт билүү? Тимдүүдээ нэг зэйл аваад өгсөн асуудал байна гэт. Тим мэдээл гарсан байсан. Тань тим дүү гэдгүү эсвэл тим. Миний хамгийн баг дүү. Аа. Аа, эрэгтэй хүн гэж бичсэн байлээ. Тим эрэгтэй хүн декрет өгсөн байлээ гэж бичсэн байлээ. Тэгээд тэр нь эмэгтэй юм. Эмэгтэй эмэгтэй дээ одоо 3 хүү төрүүлсэн эмэгтэй хүн баггүй. За. Тэгэл тэрийг эрэгтэй хүүхэд хүн байгаа энэ цод соёмт гэдэг нь тэгээд декрет аваад бичээд мөнгө авсан байна гэж бичсэн л байлээ. Тэгээд эрэгтэй хүн эмэгтэй хүн юм чи одоо 3 хүү төрүүлсэн чи тэгээд одоо сүүлийнх нь 18 оны ихэд төрсэн баха. Ооцоо. Тий, одоо тэгээд 3 жилийнхаа декретийн хавьгаар. Тэгээд ташаа мэдээлэл юм ба штэ. Эрэгтэй хүн чи эрэгтэй болгоод. Тий, улс төрд явж байхад асар их тайлталлаа, эрдгэлтэй. Мэдээж өнөө мөн бол цаг хугацаа өөрөө харуулдаг. Хин ямар сэтгэлтэй байсныг бол олон түмэнд өгөндөг. Тийм учраас тэр цаг хугацаанд нэг хин орхитгэн штэ. Цаг хугацааны шалгуур гэдэг юм. Шүтлэгтэй юм аа. Гэр бүлээсээ нэг одоо дүүчин лам уучраас ингэж дагаад юм болсон уу? Эсвэл дотроос нь сүжигтэй юм аа? Хаа, ер нь хүн өөрийн бас шүтлэгтэй байх ёстой гэж боддог шүү дээ. Аа, яманд бас нэг хандлагын талаас нийгэм ертөнцийг үзэх үзэл талаас бол би бурхны шинийг зөв үзлээл гэж үздэг. Тийм орчинд бас өссөн, төрсөн. Миний өвөө бол ертөнцийн хэдийг 4 настайгаа очилсан болоо л 90 үед эрдэнэ зүүн хэд анх хорлон эхлэхэд миний өвөө дэд ам барна. Гол одоо лам харна. Боссон. Тийм учраас тэр орчинд миний одоо хүүхэд нас бол арц үчтэй ном хурдтай юм орчинд л байсан. Тэр утгаараа бол далаагштайч одоо дэлхийн шишний энэ гол хүмүүстэй ч гэсэн солилцоотой байж салбарт солилцдаг юм боломж. Тэгээ энийг бол бас нэг талаас энэ чих хөв зэн шүү дээ. Тэгээ. А нөгөө талаас бол энэ нийгмийг зүв авч явах бас нэг буян нүглээ ялгарч байх. Хүн бас нэг хүн мөн чанараа ойлгож байх талдаа бол бас их зүг үзэл санаа гэж ойлгож бодож ер нь бол бас дэмжиж явдаг. Эрдэнэсүү хийдэг дэд хамбын одоо ач хүү бол бас буруу явах өшөхгүй юм байна гэж хараад. Тэг би бол олон юмараа өөрийгөө бас хашиж явдаг гэж боддог шүү дээ. Нэгдүгээр бол хамгийн хүний амьдралын нэг том одоо барьж явдаг философи бол олонтой байх хэрэгтэй. Одоо хамгийн баян юм чи юугаар баянг бол
найз нөхдөл байгаа. А нөгөө талдаа хүн эргээд хүнтэй уулзах нүртэй байх хэрэгтэй. Одон төмтэй ш уулзах нүртэй амтрах хэрэгтэй гэж боддог. Тийм учраас бол аль болох хуйл бас юмд олцохгүй байх, хуйлчихгүй байх, аль болох зүг явах гэсэн гэж зүтгэж байгаа. А нөгөө талаас үрийн сахангаа, үрийнгаа олон миний үеийнхэн бол олон хард иргэж гэсэн намайг байнг хардаг. Би үрийнгаа баг хөөх тухайн сэтгэлэл үрийнгаачуд намайг одоо бүх юм нийл одоо түрүүнд тавьж явжсэн. Тэр удаагаар нутгийнхаа уулуусанд, нутгийнхаа зон олонд баярлаж бас ачийг хариулчихсан. Нэрийн буруу газар битээ гаргахгүй байхсан л гэж зүтгэж байгаа. Тэгэхээр та шалгар сайдын хувьд бас одоо энэ Монгол Оросыг холбосон Монголын нутгаар дайрч өнгөрөх тэр байгалийн хин хоолын асуудал дээр бас энэ төслийг ахлаад явж ингэж ойлгосон. Өнгөрсөн 7 хоногт та бас энэ Орос Монголын хамтарсан тусаа компанид байгуулах асуудал дээр бас эцэрт та орсон гэж ойлгосон. Тэгэхээр энэ асуудал юу нэг хэзээс өнгөтэй байгуулалтын ажил нь эхлэх шинжтэй байна. Өнгөрсөн 2019 оны 12 сард Монгол Улсын ерөнхийлөгчид хөрсөх сайд Оросын холбооны улсад айлчилж Орос холбооны улс ерөнхийлөгч Путин тоглох үеэр ер нь бүгд Оросын холбооны улсаас бүгд нь Катадад улс руу Сибирь хүч 2 гэдэг энэ төслийг хэрэгжүүлэх гэж байгаа. Энийг Монголын нутгаар дамжуулан хэрэгжүүлэх гэдэг улс төрийн тохиолдолд хүрсэн, шийдвэр төрсэн. За энэ хүрээнд Оросын холбооны улс энэ одоо Сибирь 2 гэдэг энэ төслийг Газпром компаниараа хэрэгжүүлэхээр шийдвэр гаргасан. За бүгдэн Катадард улс CNBC гэдэг тий одоо үндэсний хин хамгийн том корпорац нь хариуцж байгаа. За Монгол улсаас Эрдэнэс ЭМЖЛ компани төслийн одоо Монголын талын хариуцагчаар сансрын шийдвэрээр тохон томлогдсон. За аюулгүйн зөвлөөс энэ одоо үндэсний газрын хоолын асуудлаарх томхон ажлын хэсэг, банкны ажиллагаатай ажлын хэсэг байгуулагдсан. Ажлын хэсгийг шатар сайд ахалж байгаа. Тэр утгаараа энэ асуудлыг одоо ажил авсансаа хойш хөөцөлдөж ер нь бол ихний одоо бодит ажил руу өнгөрсөн тооноос орж байна гэж хэлж болно. Тэгэхээр энэ одоо хамтарсан компанитай Монгол улс тодорхой хэмжээгээр хувь эзэмшээд явах юм уу? Эсвэл одоо зөвхөн татвар аваад явах юм уу? Аль нь ашигтай вэ гэдээ бас нөгөө оюутан кредитээ холбоотойгоор бас нэг тэр алдааг дахиад давчихгүй байх юм одоо боломж байгаа юу? Та бүхэн яаж судалж байна? Одоогөр яг хувь авахгүй талдаа байр суурьтай байгаа. Гэхдээ судалгаа яаж гарч ирэх нь вэ? Тэзүү тооцоол яаж гарч ирэх нь вэ? Тэ мэ? Бид нэр Монгол улс ямар байр суурьтай хэрхэн оролцох уу гэдэг чинь тооцоо судалгаан дээр л үсэлж гарч ирж байна шүү дээ. Тэрний дараа байр суурь илэрхийлэх боломжтой. Олон улсын төвшөнд бас дундаж тийм одоо тариф гэж хараахан тогтоогдсон болов уу? Гэвь янз бүр л байна. Олон улсын төвшин зарим төсөлтөнд оролцоо явж байгаа зүйл байна. Төслийг хэрэгжүүлж байгаа том компанид нь хувь оролцдог тал байна. Зарим дундаас нь өөрсдөө хий авж байгаа орн байна. Авахгүй байгаа орн байна. Тэгэхээр энэ чинь өөр өөр л онцлогтой. Тийм учраас эн төслийн хоо тухайн одоо төслийн тээзүү маршрут судалгаа наривчлаа гараад ирэхээр энэ дээр Монгол улс аль нь ашигтай вэ гэдэг байр суурин дээр л аль ашигтай байр суурин дээр л бид нар байр суурь тодорхойлж гаргах шүү дээ. Тэгэхээр ойрын 1-2 жилдээ бол ямар ч ихсэн судалгааны ажил үргэлжлээ. 1 жилдээ л авах шүү. Тэгээд бүтээн байгуулалтын ажил бол бүтээн байгуулалт байх гэсэн. Тэгээд бүтээн байгуулалтын ажлын өмнө 3 улсын хамтарсан томоохон гэрээ байгуулагдсан парламентаар орно. Улс улсын парламентаар батлагдсан их олон ажил байна шүү дээ. 1072 ширхэг хувьцааны ноогдл ашигыг танаасын газар өгнө гэж хэлээд 2-3 сар хойш толуудах юм аа. Тэгэхээр энэ нөгөө тэр иргэдийн авах хөстө тэр мөнгөө шилжүүлэхгүй байна уу? Юутай холбоотой гэж харж байна. Яг хоёр үндсэлтэй ер нь бол 1072 хувьцааг тэр хэмжээрээ ноогдл ашиг өгөх үү, хизээ өгөх үү гэдэг бол түүцийн асуудал. Үндсэн газрын асуудал биш. Энэ жил оны эхэнд бол түүх тавлгын түүц одоо ер нь бол Эрдэнэс тавлгын түүц хуралдаад ер нь бол иргэдэд хувьцаа ноогдл ашиг өгөх зүйтэй байдлаа өртөг гэдэг шийдвэр гарсан. За энэний дараа бол тэр ноогдл ашиг авах гэж байгаа иргэдийн бүртгэл системийг зэгцлэх, бичиг цаасыг зэгцлэх ажил бол эрчимтэй явж байгаа. Хараахан дуусаагүй байна гэж ойлгосон. Нэгэсний энийг чи авах гэж байгаа одоо 1072 хувьцаа эзэмшиж байгаа иргэдийн тоо бол 2000 гаруй байгаа шүү дээ. Тэгэхээр энэ хүмүүсэд хүмүүс энэ Монгол улсын иргэн энэ хүмүүсийн бичиг заасыг зэгцлэх нэг мөр болгох нэгцэн байдлаар одоо энэ шийдвэр гаргахын тулд ихний жил анх удаага олох гэж байгаа учраас бас нэлээд ажил болж байгаа юм байна гэж. Хоёр дахь нь бол тэр татан төвлөрүүлэх хөрөнгө нь одоо бас жоохон хугацаа алдсан.
тал байгаан байна гэж бодож байгаа. Харин өнгөрсөн 7 хоногоос татан төвлөрөл хөрөнгүүд нь бүрэн одоо шийдвэрлэгдсэн гэсэн мэдээ яваад эхэллээ. Өөрөөр хэлбэл бизнес 5-7 компаниас төрж засгийн газрын тэр нөгөө нэг үнд цаасны хадгаламж эзэмшигчдийн үндэсний төв гэж байдаг шүү дээ. Тэрэн дээрээс энэ ч ногдлоо шиг харагдаж шүү дээ. Тэгээд тэр төв дээрээ нэгдсэн байдлаар тэгээд хүн хүмүүсэнд нөгөө данс тусаа данс хийж өгөх юм уу? Эсвэл нөөтийн дансаар дамжуулж өгөх юм уу? Тэ мэ? Маш олон хувилбаруудыг ингэж гаргах энэ шийдвэрүүд л процессын хувьд явж байгаа гэж бодож байгаа. Энэ та улсын онцгой комиссыг ахалж байгаа хүний хувьд ер нь бас ингээд сөүлүүд иргэд олон нийтийн зүгээс одоо гарч байгаа шүүмжлэлийг зарим дээр нь бол асуудлыг хэтэрхий устгарч үүж байна гэдэг ийм дүгнэлтийг хийгээд байх шиг байсан. Та ихээр их эмзэглэж хүлээж аваад байна. Үнэхээр тийм устгарч яваад байна уу? Би ялангуяа энэ COVID-19-т халдварын цар тахлын үед улсын онцгой комиссыг ахалж байгаа хүний хувьд бол хуулиараа бид нар чинь зарим үед хүний эрхийг хязгаарлах ийм шийдвэрүүд гаргаж байгаа юм. Тийм учраас бол энд бол одоо яг хууль нормынхаа дагуу бид нар өндөржүүлсэн бэлэн байдалд байгаа. Хагас зэрэгцэн энэ байдлаар энэ одоо байгууллага ажиллаж байгаа. Тэр утгаараа ийм шийдвэрүүд гаргаад явна. А зарим шийдвэр бол ард түмэнд бас таалагдахгүй байж магадгүй. Зарим шийдвэрүүд бол одоо бид нар олон төмний дэмжлэгийг хүлээж ухаалаг дэмждэг шийдвэрч гаргаж байгаа тийм. Тэгэхээр энэ чинь өөрөө хамгийн том эрх ашиг бол энэ улс орны аюулгүй байдал энэ 3.2 сая хүний амьнаас эрүүл мэндийн асуудал нэгдүгээр тавьж шийдвэр гаргаж байгаа гэдэг бас ойлгох хэрэгтэй. Иргэдээс ирж байгаа шүүмжлэл, иргэдээс ирж байгаа одоо санал шүүмжлэг бол маш анхааралтай ажиглаж анхааралтай хүлээж авч байгаа. Бид нар тусгаалаад бүх иргэдээс ирсэн одоо өнөөдөр ихнийг 29,000 өргөдөл хомдол ирсэн байна. Тэрийг нэг бүслэн компьютерт оруулж одоо ингээ програмтай болсон. Иргэд өөрсдөө гаргасан дээрээс хараад гэргийн системээс гээд компани нийгмийн хариуцлагын хүрээнд өнгөө хийж өгч байгаа. За нийт одоо энэ COVID-19 энэ цар тахалтай холбоотой асуудлаар мэдээлэл авдаг, бас энэ мэдээллүүдийг нэгтгдэг, нэгдсэн нөөц боломжуудаа хардаг юу интерактив компани хэрэглэндээ байгуулсан санхүүжилт бас хийж байна. Тэгэхээр энэ одоо энэ захим шийдлүүд гараад ирвэл бас одоо иргэдийн гомдол саналаараа багасх болов уу? Бид нар аль болох нээлттэй утас ажиллуулах, иргэдийн хохомлыг барагдуулах чиглэл рүү ажиллаж байгаа. Гэхдээ би нэг удаагийн хэвлэн боловсрол дээр улс төржилт бас дунд нь байна гэж хэлсэн. Натруу нэлээ хэвлэлийн сайн шалтгаан шүү дээ. Айх шиг боллоо. Яг тэгэхээр эмзэглэж байгаа зүйл нь биш. Өнөөдөр гадаадад гацсан монголчуудын холбоо гэдээ байгуулаад явж байгаа хүн бол жишээ нь Арс намын дарга Эрдэнэгийн хүүхэд. Сонгол өөр яаж улс төрж? Аав нь болохоор гаднаас иргэдэд авчиж болохгүй ээ. Тэнд нь хаяа гэд хэлээд байдаг. Хүү нь болохоор тийм холбоо байгуулчаад эрхийг хамгаалж байна гэдгээр гүгэд байдаг. Хөтөрсөн хүн шүү дээ. Дээрээс нь Арс намын улс төрд явдаг Арс намын одоо улс төр хийж байгаа нүүр болсон улс төрч эмгтээчүүд нэгдэл иргэний онцгой комисс гэж байгуулсан. Би 2-3 удаа хүлээж авч уулцсан удирдлагууд энэ тодорхой сандлуудлаа солилцож байгаа. Зүрх санаа санаа оноог нь бид нар дэмжиж байгаа. Гэтэл тэр чинь бас яг нарийндаа бас цаана улс төр явж л байгаа. Тэрнээс гадна гадаадад байгаа энэ иргэдийг одоо турхирж байгаа хүмүүсийг бид нар нэг өөрчлөлт бас судлаж өдөрч байгаа хүмүүсийг харсан. Тэр хүмүүсийг харахад бол зарим нэг нь Монголд 10 жил ирээгүй. Тэндээ өөрөө хаус тамдирдаг. Энэ одоо ирээгээд байгаа 12 мянган хүний чагсаалтанд өргөлөө өгөөгүй. Аа тэндээс болохоор лайв хийгээд одоо ирэх гэж байгаа шиг толон жаргал яриад байдаг. Эсвэл хүмүүс очиж урайлаад байдаг. Тэг хүндрэлч их байна. Зарим үнэхээр жаргал зовлонтой хүмүүс бас байна. Тэнд очсон өвчтэй зовлонтой маш олон хүмүүс байна. Очоод хөрөнгө мөнгө нь муудж байгаа хүмүүс байна. Өдөр цаагаад дотор орносоо хөөгцөө хүүхднүүд байна. Эргээд ирэх гэхээр хөрөнгө одоо зовлон болж байгаа. Эсвэл өвчтэй зовлонтой. Одоо энэ ирээд коронавирус тусаад ирсэн хүмүүс дотор аваад үзэх юм бол маш олон хүмүүс нь суур өвчнөд хагалгаатай, эртэн шилжүүлэн суулгасан. Эсвэл тэнд очоод диализ аппарат ордог гэхэд хүний жаргал зовлон юм болохоор маш олон одоо зовлон бэрхшээлүүд байна. Гэхдээ монголчууд бид нар хамтдаа байж ийж, хамтдаа харилцан ойлголцож ийж энэ хүндрэлийг давуу тална. Дэлхийн нийт ч гэсэн тэгж уриалж шүү дээ. Тэгэхээр одоо энэ дээр нэг тодруулж асуух гэдэг. Үнэхээр тийм хэцүү байдал санхүүгийн хүндрэл бэрхшээлд орсон тийм хүмүүсийг тий одоо орон байр болсон хоол хүнсээ авч чадахгүй ийм нөхцөлд орсон хүмүүсийг одоо Монголд авчрахын тулд тусгай үргийн онцгоор авчирсан гэд тэднээс одоо дор айж сая төгрөг нэхэхээс ч одоо ядчил засгийн газар нэг удаадаа хөнгөт үзүүлэх ч юм уу эсвэл одоо зээл байдлаар одоо ингэж яаж бодох вэ? Бүх хүмүүс бид нар засгаас тэр хүмүүсийн зардлыг даа нэг бол
одоо чадахгүй ээ, боломжгүй ээ. Яа харахгүй. Аа, бид нар яа харахгүй хүндрэлтэй хүмүүсийн зардал мөнгөн дээр тусал дэмжилж байгаа залууд биш шүү дээ. Одоо бид нар сая Европоос шинэ олон улсын шилжилт хөдөлгөөний байгууллагаар дамжуулаад 212 хүний бүх зардлыг дааж авчирсан. Сая Интекс ирсэн лагаха одоо тодорхой хүмүүсийн зардал мөнгийг бид нар дааж авчирсан. Өнөөдөр Барзил тгээ сая дээр чуулган дээр яригдаад байсан гэр бүл ийг бол бид нар тодорхой хэмжээний дэмжлэг үзүүлж байна. Гэх мэтчлэн ингээд ярил бид нар бол олон улсын байгууллагын шугамар, засгийн газраас тодорхой одоо иргэдийн асуудлыг шийдвэрлэж байгаа. Бүх иргэдийг одоо бүгд зардлын улс таагаад авчирнаа гэвэл энэ улсын эдийн засаг санхүүд ийлэхгүй шүү дээ. Тийм учраас боломжгүй. За зүгээр дэлхийн нийтэд бол энэ халдвар цар тахалтай тэмцэж байгаа нөхцөл байдлаа үнэлээд олон орн бол бас хилийнхаа зэрэглийг бууруулах. За олон улсын тэмцээ уралдаануудыг эхлүүлэх, гадаад айлчлуудыг эхлүүлэх, бичлэн оролцох одоо айлчлуу, бичлэн оролцох олон улсын хурлуудыг эхлүүлээд байна л да. Тухайлбал шинхэ ажиллагааны хурлыг бол 11 сард гэж сонсогдож байгаа. Одоо Орос улмын улсад болно. За мөн одоо нөгөө олимпийн эрхийн тэмцээнүүд эхэлчлээ. Манай одоо 3-3-ийн эрэгтэй баг, эмэгтэй баг бол чинь олимпиад орох эрхээ авсан. Одоо эрэгтэй баг эрхээ авахын тулд Европ руу сая бид нар 8 сарын 25-нд эрэгтэй бага явууллаа. Тэнд одоо 9 сарын ихээр 2 оронд 2 тэмцээнд орох хэвээр. За тэрний дараа боцоо авчирхаар бодож байна. Сая бид нар үзвчгүйгээр жолдо бүхийнхээ тэмцээний нүгөөс ихгүй энэ чинь олимпийн эрэгчл болно гэж зарлагдсан. Тэр тамирчдын бэлтгэл, нөгөө тэмцээний уур амьсгал, сэтгэл зүй гэдэг олон нарийн байдгийн байл л дээ. Тийм учраас явуулж байна. За гадаад дотоодын бас айлчлал хийхдээ бид нар оны ихнес ихтүүлээд маш олон гадаад айлчлалуудыг Казахстаны ерөнхийлөгчөд яажлаас ихлүүлээд олон айлчлал төлөвлөжээс айлчлал хошилтсан байгаа. Тийм учраас бид нар нэг талдаа ард иргэдийнхээ эрүүл мэнд, амь насыг хамгаалахын зэрэгтээ нөгөө талдаа эдийн засаг одоо олон талд хамтын ажиллагааныхаа талын юмд бас тооцож үзэх ёстой гэж бодож байгаа. За ингээд бидний ярилцах цаг өгөр өндөрлөж байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй сайхан ярилцлага өгсөн танд баярлалаа. Тэгэхээр коронавирусын цар тахлаас үлдсэн сэргийлэх асуудал дээр засгийн газар нэлээд бас одоо санаачлахтай, зохион байгуулалттай ажиллаж байгаад бол олон нийтийн зүгээс дэмжиж байгаа ч гэсэн бас зарим нэг одоо олон нийтийн зүгээс шүмжилж байгаа асуудалтай бас засгийн газар хүлээж авч тодорхой алдаагаа засаад явахаа гэж найдаж байна. Ингээд Улсын онцгой комиссыг ахалж байгаагийн хувьд Монгол Улсын шатар сайдын хувьд таны ажилд амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье. За баярлалаа. За манай энэ удаагийн ам нээвэл зочны ярилцлага Монгол Улсын